Guys, би 20 subscribe хүрсэн. Yeah, би 20 subscribe хүрлээ. Yeah, би 20 subscribe хүрсэн. Хар даа, би энэ хар даа 20 subscribe хүрсэн. Yeah, би 20 subscribe хүрсэн. Түрүүч оруулсан бичлэг энэ байна. Энэ арай энэ байна. Одоо би дахиад нэг бичлэг оруулсан. Yeah, би 20 subscribe хүрсэн. Yes! Тэгвэл төсөл дээр юм байгаа. Story-гоор миний story хэд байгаа юм бол оо? За, 1 2 3 4. За, ийм шиг бичлэгтэй маань миний яг үндсэн бүх бичлэг маань 25 бичлэгтэй. Яг миний subscribe маань харагдахад 20 subscribe болсон байна. За, надад бол маш их баяртай байна. Би ингээд анх удаа 20 subscribe хүрч үзэж байна. Надад бол бүр аймар гоё сэтгэл төрж байна. Би бол ингээд ер нь да ингээд би YouTuber ч юм бол ингээд боддог байсан л даа. За, тэгээд YouTuber нэг анх удаа 20 subscribe хүрч штэ, бүр анх удаа 20 sub гээ одоо да энэ хар даа 20 20 гэж байгааз би оруулаагүй шүү дээ. Хар даа 20. За, та нар одоо ингээд намайг ингээд дэмжиж ингээд илүү олон subscribe дараад байвал би илүү олон бичлэг оруулнаа. За, манайхаан за subscribe дараарай гэж би өдөр болгон бичлэгэн дээрээ хэлдэг. За, тэр үг маань дандаа гуйж яадаг гэсэн нутгатай юм уу даа. Тийм л үг байгаа. За, тэгээд манайхан like, subscribe бол хамгийн гол нь дарчаарай заа юу. За, тэгээд баяртай. Энэний дараа нэг дахиад бичлэг оруулна. А нээрээ bye. Like, subscribe дараарай. Баяртай.